Дээш харуулчих юу ч юм. Ээж нь заалт. Аа. Өөдөө чи там уу яхийн чинь. Хэчсэн. Хөөе хөөе. Миний нэг. Юу вэ гэж. Хэчсэн. За би чамд энийг өгөх гэж шүү. Эч дээр нь бос цаа төгч. За. Шитцэнө. Аа, тэг гарч. Ингээ нүрээ хасчаа. Өө, тесто гоё болчин да. За, дээр үү те. Шүтээ. Папа юм уу? Өө, носон яж байгаа юм уу? Гү гү. Ноо, биш гү. За, дээж нь тасла. Ингээ хараа. Тэгнэ ингээ. Тяг ингээ зөрүүлээд идэх болцсон нэг нь. Бүх юм зөрүүд өөрөө хараа хэлгээд. Тайлаа бас ингээ. Ага бас арай.
Чин маш өөдөө тийм захлахгүй болох гэдэг юм уу? Чиний хайр гэж чамаа. Нуу тали. Ша параг ууя заа. Чи их тарах заа. Тэсүүдтэй. Тий, хүлээж хаа. Хүлээ ингээд ачаа. би өөрөө гэдэг шүү дээ. Яа, чахаач. Чахаач. Кинчинс нэг хоёр оо яаж штэ оо э ояо инч гороо Чүтэндээ хадсан заа, чүтэндээ ингээд арчин заяа.
Тэгээд дутуугах гад байгаа учраас энийг чи шүдээ арчин. Ингэж яваад ингээд л өөр ингээд арчин. За. Хараа.
sem enxergue direito, ó. Indo, né? Ô, tá, minha frente. Өглөө юм сэрэл юм хэвчээ өмссөн. Өглөө л юм хэвчээ өмссөн. Одоо хайлт. За. Энийг талид хайлаа. Тэр нөгөө маамаа тааруулсан. Тийм ба. Тэ чи зэрэг байж идэж чадахгүй. Хилээл энэ ингээ гаргадаг шүү дээ. Чирэг үзсэн тийм. Энийг тэнэ. На энийг. Энийг орон дээр очиж Тинчи орон дээр тат тинчи тавьчих. Ма. За энэ тинчи. Үгүй дээ наа. Энийг тинчи тин дээр тавьчих та. Oh,
гой ширээгээ гой цаа тоол идэх юм бол амар гой тухтай. Хоол илүү гой. Тий, хоол илүү гой амттай болдог тий. Instagram, YouTube дээр ширээгээ гой цастай гой гой Монгол хүмүүс зөндөө байна. Бас дээрээс нь гадаад юм мундаг мундаг хүмүүс ширээгээ маш гой цастай. Тэгээд ширээгээр дэлгэндүүлээд идчихэж байгаа хоол нь илүү гой амттай. Гэр бүлийн уур амьсгал, ширээний ардах уур амьсгал бүх юм гоё болдог. Болд юм санагддаг. Тэг тийм учраас бид юм мундаг биш л дээ. Гэхдээ Монголд байгаа мундаг мундаг хүмүүс зөндөө бий. Бид Instagram дээр сарнай хчийн ширээ цэцлэг нь бол баян үздэг. Амар гоё урам авдаг. Гой суралцаал. Энэ удаагийн зоо Slava брендинг хай нөхрийн махта баньш бас бүрх юм махта хамтарч ажиллаж хамтлагаа хийж үзэж байна. Хамаг ойлж байна. Тэгэд үйлдвэрлэсэн огно хизээг үйлдвэрлэсэн хизээ хугацаанд босох бүх зүйл нь ойлгомжтой тодорхой байдаг. Дээрээс нь гений өөрчлөлтгүй ахаа хүүхэд хоньны махнад байдаг учраас гэр бүлээр хүүхдүүдтэйгээ итгэж ч гэсэн ингээ итгэлтэй ээж. Оо за би туслах нь. Ингээл тандэрийн өдрүүдэд хаал хийж дээл тий. Тоглоал тий. Минийх ээж дээр сад болдггүй тий мундаг тий. Ээжиг зөндөө юм хийлгэдэг. За за. Чимээгүй влог энэ түрээд өндөрлж дараагийн влогоор уулзлаа баярлалаа.